За сайн байцгаана уу? За Чехэд байгаа монголчуудаа зориулсан миний видео цуглаллаа. Виз бичлэгийнхаа энэ удаа би та хэд бас л нөгөө нэг мөнгөтэй холбоотой асуудлаас та хэд ярих гэж бодлоо. Гадаадад гараад явцсан одоо гадаад гэх үүтэй тий Чехэд амьдарч байгаад Европ руу гараад явцсан ажил төрлийнхаа байдлаар ингээд амьдрахаа очноо сольсон тий эсвэл Монгол буцсан ийм хүмүүс зөндөө байдаг. Тэгэд магадгүй одоо 3 жилийн дараа 5 жилийн дараа буцаж ирж байгаа хүмүүс маш их байна. Тэгэхээр энэ хүмүүс маань юу гэж асууж байгааг ихлээд банкнаас одоо чехийн банкнаас маш их зээл авцсан. За эсвэл банкндаа данса хаалгаагүй яж гад ингээд үр үсцээ. Ийм нөхцөлд одоо бид нар хил гайлдар ямар шоу байдгүй. Өртөө хүмүүсийн хил гайлын дээр шууд барьж гин гэж сонслоо. Эсвэл одоо өртөө хүмүүсийн виз нь унтсан байдаг гэж сонслоо. Энэ хэр ихтгэл үнэмшилтэй бэ гэж асуух юм байна. Тэгэхээр би янз бүрийн одоо цоо ярианд хүмүүс агиих итгэждэг ч юм уу одоо тэрэндээ бас хайцтай ингэж байдгийг байна л да. Тэгэхээр ямар ч одоо банкны өрнөөс болж лав виз нь унж байгаа юм уу, эсвэл хил гайлтар тэр барьжлагаа хийж байгаа бол огтхон худлаа шүү гэж би хэлмээрээ. Ирээд харин ирээд ажилдаа ороод банкныхаа асуудалтай бол банкн дээр очиж уулзаад, тийм ээ, банкн дээр очиж уулзаад миний үр шир юу болж байна, би одоо ингээд насаа хаалгаагүй явцсан гэдэг юм уу, эсвэл би маш их өртөө байсан одоо ингээд үр ширээ одоо ингээд цэгцлэмээр байна, би одоо ажил төрөл олж хийх гэж байгаа. Тэг яг л үнний хэлээд яриад өчих шиг сайхан байхгүй шүү. Тэгээд тэр экскуутерийн алба дээр нь очоод төлөлтөө тохироод экскуул уцаар холбогдоод, тийм ээ, би одоо ийм ийм зээлтэй байгаа. Тэгээ миний үр зээл одоо хаа нэгэн хариулж байгаа газрын аягүй сайн мэдээд авах хэрэгтэй. Түүний тул та нар заавал банкн дээр очоод банкч нь таны үрийг өөр газарт зарцсан гэдэг нь юм байна. Тий. Банкд бол ерөөс сохирлаа авахгүй шүү. Тэд нар чинь даатгалцсан гэдэг, эрсдлийн даатгал хийлгэсэн гэдэг. Гадаадын хүмүүс бол угаасаа эрсдэлтэй зээлдэгч гэж үздэг шүү, тийм ээ. А тэгээд та нар төлөхгүй хаяа явж хэлэр чинь нөгөөдөл чинь одоо ямар нэг инкассо алба худалдаа авсан гэдэг. Тэр газрын та нар олж аваад тэр газар тань тохироод төлөлтөө хийгээд ингээд өөрөө дарах бүр боломжтой. Чехтээ ирээд магадгүй чехээр дамжаад одоо өөр оронд ажил хийх гэж байгаа улсууд бас их байдаг шүү дээ. Чехээр дамжаа Швед явах юм уу, Францад очиж ажил хийх гэж байгаа ч юм уу, тийм хүмүүс байхын тулд та нар чехтээ энэ банкны асуудлыг цэгцэлчээд гарч болно шүү. Тохироод сар болгон би төдөнд төрг төлж ая. Тохиролцож. Гэрээгээ хийч. Тэгээд та нар тэр төлөлтөө хаанаас төлж болно? Магадгүй чехэс өөр одоо Европын орнууд бол илүү төлөх боломжтой ш, та нар цалин аягүй өндөр байдаг. Тэгээд түүнийг яг сар болгон тогтмол хийгээд байхад таны хинч оролдохгүй, хинч таны визэнд хүрэхгүй, тийм ээ. За, үүн дээр нэлээд удаан хугацаагаар Монголд байж байгаа тий. Одоо чихт ороод ирэхэд таваалта хэрнээ одоо байрны бичиггүйгээс болоод бас янз бүрийн асуудал гарчдаг. Тэгэхээр зарим нь бол тэрэн дээр яг хуу тоглолт төлөө байрныхаа бичгийг шинээр хийлгээд хаягаад шинээр даруулад шинэ байрны хаягтаа очих гэсэн үг шүү цагдаа тэр. Тэгээд л нэг хаяга шинэ хаяг даруулгууд чинь ерөөсөө нэг сар юм уу 2 сарын хугацаанд маш хурдан тэр нөгөө экзекуторын газар уу юу өөр багдуулах албаны хүн цахиа явуулдаг билээ. Тэгэхээр бид тэр информацыг ерөөсөө тэг цагдаагийн газраас маш хурдан авдаг. За, энэ хүн чинь чихт ирчлэр шүү, тийм хаягн дээр одоо амьдарч байгаа шүү гэсэн мэдээллийг бол дорн авдаг юм билээ. Тэгээд тэдэртэйгээ холбоо бариад утсаар яриад, за, би одоо л ажилдаа орох гэж байна, одоо би ингээд сар болгоо ямар ч хэсэн төдий төлж гэж ингэж бүрэн тохирох боломжтой байгаа шүү. Тийм болохоор эндний хайж ичих янз бүрийн асуудал гарах, виз унах ч юм уу, баримтлага явуутах, тэр хил гал эрдэс, тэр шиг хутлаа юм байхгүй шүү гэж би хэлмээр байна. Маш олон хүмүүс ирж байгаа шүү. Ирээл банкны асуудлыг зохицуулж гин, сар болгон төлөлтөө хийж гин, Европын орнуудаас чех руу банкны асуудлыг төлж байгаа шүү. Төлж гин. Боломжтой байгаа дээр та нар төлөөд ингээд явсан хамаагүй бас сэтгэл нэг сэвгүй, нэг айцгүй, амар тайван унтах юм даа гэж чи, тийм ээ. Их хөстэй байдаг чинь хүмүүс маш их дарамттай, маш их сэтгэл зүйн стресстэй байдаг. Тийм болохоор ийм асуудал бас боломжтой хөдөлмөрийн чадвартай байгаа дээр зохицуулчихсан бас зүг юм болоо да гэж ингэ боддог. Тэрнээс биш, би биендээ бас янз бүрийн чех орон яадагчгүй наадахш зүгээр хаяа явчих гээд зүгээр нэг хүний мөнгийг одоо найз заасан нэг 100 мянган цас зээлээд чигээр хаяа явчиж байгаа шүү дээ. Ерөөс огтхонч ялгаа байхгүй л байх та. Тийм. Тэр тул зүгээр хуу хөний одоо хумсах ч юм уу те. Хүн чанар бас энэ дэр бас цулгаад байгаа л хэлтэ хүмүүс тайм унтж чадахгүй. Түүнээс юм зүгээр юм авчиж чадахгүй. Ягаад ч бодсон юм болохгүй санагдах надад бол. Тийм болохоор банктаа очиж уулзаад хаана хариулгаж байгааг нь мэдээд тэгээд төлбөр хийгээд явах бүрэн боломжтой байгаа шүү. Тийм. Тэгэхээр та хэд маань ерөөсөө чехэд ирэхэд ерөөсөө ирээд виза
хаяга шинээр даруулад визний асуудлыг цэцлээд тэгээд өөр тишээ ингээд явдсан байхад та нарт төрсөн тийм эсвэлтэй айхтар тийм байхгүй шүү дээ. Харин ч харин өөр оронд очиход төлөх бүрэн боломжтой байгаа шүү. Тийм. За энэ тухай би таадтай мэдээлэл өгье гэж бодсон. А хоёр дахь зүйл анхаарах юм гэвэл одоо эхний 5 жил болж байна. Одоо энэ өр барагдуулах албанд одоо манай хача аюул шилжээд аюул хөртэй байж байгаа давхурлаа зарлаад ингээд төлтөй хийгээд одоо эхнийх нь төрөж ихэн дуусчихна. Ингээд дуусч байгаа хүмүүст үнэхээр болсон их баяртай тэднийхээ өмнөс. Тэгэхээр та нар сар болгон өөртөө гэрээсээ тэр юстицэд рүү ороод insolvency process тэрэн дээр өөртөө өгнөрийг хийгээд цаа чин угаасаа та нарт одоо яг таны төлөлтөнд төдөн хувь үлдсэн байх шүү гэдэг график дээр угаасаа гарсан байдаг. Тэрийг гэрээсээ та нар бүрэн үзэж авах боломжтой. Заавал тэр өмгөөлөгчөөс очиж асуух ч юм уу, заавал тэр наашаа явж бас зардал болж авах шаардлагагүй байхаа. Тэрийг бол юстицэд ороод үзэхэд овог нэрээ хийгээд гараад ирдэг юм билээ шүү. Тэрийг үзээрэй. Юстицэд мартчихсан тийм уус инсервеншны хуулиар авсан улсууд бол энийг бүгдээрээ ихэнх нь мэдж байгаа бах. А тэгээд тэр явцад амар шалгаад явуул та тийм ээ. Одоо 5 дахь жилийн явж байгаа улсууд бол баг 80 80% баг 90% баг дуусчих. Зарим нь бол дуусцсан баг бүр. Тийм. Маш өндөр цалинтай байсан улсуудын хада дуусчихжээ шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ давхурлын хуулийг бас бид нар бас ашигла. Бас их зөв зөвтэй маш их их хүртэ хүмүүс төлөйн үнэхээр ашигтай вариант байсан. Үнэхээр бид нарт. Тийм. За, иймэрхүү мэдээлэлүүдийг өгч байгаа чинь таатай та сайн сайхан үсэ. Баярлалаа.